Зүйлийг гүйцэн, yeah. Өөрийн зүйлтэй харан мах нар өвчүүсэрийн түжсэн. Харагдаагүй бустаагүй байрны ах нар бүгшээ. Хип хоп хөгжим сэргээсэн цаг нэг дөр орол хөгшөө. Хэдэн үеэр амьдарч ирсэн эцэг эхийн гал голомт хэдэн цохилт аваад миний зогсон миний ганц онол саравчинд сүн түшин ахтарт магтаж гарахдаа одоо бодох нэ нэг л дотно дурсамж төрдөг юм аа. Хүүхэд насан дийсэн дээрэн тоглож өнжиж байхдаа байрны ах нар турникэн дээр зургаа дарахыг харахдаа булан иргэн пистакуудыг тусдаа хутгаж гарахдаа бодно хэдэн жилийн дараа ийм л болох байх та. Хүсээгүй чадаагүй зүйлүүдийг гүйцэн, хамууд нь миний урд лал руу нэг түгшэн. Цусаан арчин инээлгэн алхахдаа бид дулаан орцонд хип хоп хөгжим амьдулдаан бид. Миний хөгжим намайг олон дээрээс хараагүй. Монгол чийчгүй шүү хөшөө нэг хороолол сөнөөгүй. Хүндээ муудсан хот шоу хэрэггүй. Хүний муу дуртай хөдөө бистаа тэнэгдүү. Бацаанууд нь тамир цороо тэдэрлэг. Бичсэн үгээрээ бичих хийж нээдэг. Анда гээд дуудахад гүгэд ирдэг. Хаяа хэсэг талбайн зогсоод инээдэг. Өдөж хорон гудамжнаас гарах амаргүй. Амгалан зангадаар аим гэдэг хэрэг шүү. Өвлийн хүйтэн дээр байрны сарвч нөмөргөө. Анда гэсэн хүн болгонд ер нь итгэл тиймэрхүү. Хүндлэлсэн хүнийг чи хийгээгүй маа. Хүндлүүлэх юмаа хийсэн хүнийг ах гэдэг юм аа. Хүүхэд байхдаа би дээрлэхүүлдэг байсан юм аа. Хуучнаараа биш шүү одоо өөр болсон юм аа. Нэгдүгээр хороолол энэ миний эхлэл ах нарын үгийг дана отод ишицэх хаммуудан дана хип хоп хөгжим одоо сэргэнэ. Хайртай бүхэнд харамсан эцэг эхээс эхлээ. Нэгдүгээр хороолол энэ миний эхлэл ах нарын үгийг дана отод ишицэх хаммуудан дана хип хоп хөгжим одоо сэргэнэ. Хайртай бүхэнд харамсан эцэг эхээс эхлээ. Нэгдүгээр хороолол энэ миний эхлэл ах нарын үгийг дана отод ишицэх хаммуудан дана хип хоп хөгжим одоо сэргэнэ. Хайртай бүхэнд харамсан эцэг эхээс эхлээ. Нэгдүгээр хороолол энэ миний эхлэл ах нарын үгийг дана отод ишицэх хаммуудан дана хип хоп хөгжим одоо сэргэнэ. Хайртай бүхэнд харамсан эцэг эхээс эхлээ. Зодон гэдэг нь их гоё сайхан зүйл биш ээ. Зангирсан гарны амтан чихэр биш ээ. Зулсан шүдний орон булан дээр 6 хоног өвдөн тэрэн дээр. Миний хөгжим намайг олон дээрээс хараагүй. Монгол чийчгүй шүү хөшөө нэг хороолол сөнөөгүй. Хүндээ муудсан хот шоу хэрэггүй. Хүний муу дуртай хөдөө бистаа тэнэгдүү. Хүсээгүй чадаагүй зүйлүүдийг гүйцэн, хамууд нь миний урд лал руу түгшэн. Цусаан арчин инээлгэн алхахдаа бид дулаан орцонд хип хоп хөгжим амьдулдаан бид. Өдөж хорон гудамжнаас гарах амаргүй. Амгалан зангадаар аим гэдэг хэрэг шүү. Өвлийн хүйтэн дээр байрны сарвч нөмөргөө. Анда гэсэн хүн болгонд ер нь итгэл тиймэрхүү. Нэгдүгээр хороолол энэ миний эхлэл ах нарын үгийг дана отод ишицэх хаммуудан дана хип хоп хөгжим одоо сэргэнэ. Хайртай бүхэнд харамсан эцэг эхээс эхлээ. Нэгдүгээр хороолол энэ миний эхлэл ах нарын үгийг дана отод ишицэх хаммуудан дана хип хоп хөгжим одоо сэргэнэ. Хайртай бүхэнд харамсан эцэг эхээс эхлээ..